За бид хэн буруутай энэ зөв тухай ярих юм бол энэ эцэс төгсгөлгүй маргаан. Энийг бол бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр ийм зүйлээр маргалдаж цагийн өнгөрөөд хэрэггүй. Өнөөдөр Эрдэнтийн 49%-ийг яриад маш олон шүүмжлэлтэй асуудлууд яригдчихээн. Би хувьдаа энэ 49%-ийг Монгол хүн авсанд хувьсаа маш их баяртай байна. Бид өнөөдөр энэ төсвийн алдагдлыг дахиад яриад сууж байна. Бидний бодлого үнэхээр тийм ажилсаг хөдөлмөрч 20 эрдэнэ үлгтэй. МСС-ийн од жаргал шиг 20 залуутай. Ажнаа Бат эрдэнэ шиг 20 залуутай. Макийн юм таашир шиг 20 залуутай яаж болох юм? Дэлгэр сайхан шиг яаж 20 залуутай болох юм? Чожо шиг яаж 20 залуутай болох юм? Энийг бид бодох ёстой. Энийг бодож олох юм бол компани ашигтай ажиллана, ашигтай ажиллаад татвар нэмэгдэнэ. Бидний энд яригдаад байгаа асуудлууд жижигхэн болж хувирна. Өнөөдөр 100 төгрөг олдог компаниг яаж 1000 төгрөг олдог болохгүй талаар бид ажилламаар байна. Ингэснийхаа төлөө татварыг 100 төгрөг олдог компаниг 1000 төгрөг олдог болгож хувиргаад 40% татвараа нэм. 40 дахин татврын орлого нэмэгдэнэ. Нөгөө талдаа $600, $400 татвар төлцөн $600 олж байгаа компани 6.6 дахин ашиг орлоготой ажиллана. Өнөөдөр болж байгаа бүтж байгаа бүгдээ бид нураахын төлөө явж байна. Болж бүтж байгаа юмнасаа жоохон холуур ямаар байна. Обама хэлж ирсэн. Microsoft бол Америкийн баялагаас илүү Bill Gates-ийн илүү баялаг юм а гэж. Тэгвэл Эрдэнтеэс илүү Эрдэнэ билэг нь баялаг юм а гэдэг байдлаар бид хандаж ажиллах цаг иржээ. MCS-с илүү од жаргал нь баялаг юм а гэдгийг ойлгож ажиллах цаг ирсэн байна. Тэгэхээр бид энэ тал дээр бодлого авч хэрэгжүүлэх цаг иржээ. Өнөөдөр Сингапурын ерөнхий сайд хуучин миний сонсож байхад топ 10 компанийнхаа ерөнхий захирлын дунд цалинтай адил хэмжээний цалин авдаг гэсэн сонсож ирсэн. Өнөөдөр энэ эдийн засгийн уялдаа холбоо бүх юмыг сайжруулахгүйгээр байга тоогоондоо хөлөөж ийлцээд бид бол хол явахгүй. Тийм учраас $100 олдог компани яаж $1000 олдог болох юм бэ? Өнөөдөр явал Эрдэн билэг 500 саяыг босгоолж чадчихээн. Итгэл өгөөд явал 5 тэрбумыг олоод ирнэ. Од жаргалд итгэл өгөөл явал 5 тэрбумыг олоод ирнэ. Бидний олон асуудлыг олон бизнесийн өнөөдөр Монголыг авч явж байгаа энэ залуучууд шийдэж чадна. Тэрэндээ итгэл өгөөч. Өнөөдөр тэр болж үтж яваа Эрдэнэттэй битгий зуурлаа. Өнөөдөр Эрдэнэт харин 100% болох юм бол гадуур ганц яриа байна. 100% шахааны бизнес бол зогсчлоо гэж байна Эрдэнэтэд. Өнөөдөр 51% чинь шахаа байхгүй болно. 51% шахаа байхгүйг бид дэмжих хэрэгтэй. А Эрдэнэ билгийн шалгадаг засгийн газрын олон байгууллагууд нь байна. Тэднээс шалга. Бизнест хамгийн чухал юм бол итгэл нэр хүнд байдаг. Өнөөдөр биднес төрийн эндэр дээр суучаад энэ компанийнхаа дотор яг юу болоод байгааг мэдэхгүйгээр ингэж гутааж нэр хүндийг нь унгаж байгаа бол Монголоо бушилж байгаатай яг адилхан зүйлээ. Тийм учраас бид бол энэ компанийг дэмжижээж татвараа нэмэгдүүлэх олон одоо асуудлуудыг ярьж цааш нь явуул зүйтэй гэж бодож байна.